Шин цэцэг байгуулах марафонд намууд Квото булаацалтаж байгаа бол нам дотроо сайд болох марафон эд явагдаж байна. Тухайлбал ардчилсан намын хувьд за 6 сайдын 4-ийг авах зорилго тавьсан ч энэ тоо буурч магадгүй байгаа. Гэхдээ 2 ям авна гэсэн бат итгэлтэй байгаа тус намынхан ардчилсан намын улсын хурлын судалтай нийт 35 гишүүн дундаа эхний ээлжийн шалгаруултаа явуулж дуусжээ. Монгол Ард Өвсөлт нам, Монгол Үндэсний Арслан нам шударгуусын эвсэлтэйгээ асуудлаа тохирчихсан бол манайх бол нэрсээ бол дэвшүүлсэн байж байгаа. Тэгээ 2 байна уу 3 байна уу гэдэг шийдэж бол. За энэ бол даргатай уулзсан чи болсонгүй. Ерөнхийдөө энэ бол дарга хоёр уулзчихэ. Тэгээ тэр хоёрын дараа л асуудал тодорхойлоо. Одоо ямар ч юм тодорхойгүй байна. Галтгүй байр сан гишүүн Эрдэнчмиг хоёрыг сайд болж байгаа гэсэн. Тэр хоёрын нэр бол дэвшсэн байж байгаа. Өөр хин нэр төшөө. Одоохондоо миний явсан мэдээлэл бол тэр хоёр хүн. Энэ хоёр гишүүний нэр засгаас Монгол Ардын намын сайд нарыг гаргахтай зэрэгцээл ярагдж эхэлснэг энд дурдъя. За хэдийгээр хит хитэн гишүүдийн нэр энд ярагдж байгаа ч хойлбор бүрт энэ хоёр гишүүний нэр ярагдж байгаа нь анхаарал татаж байгаа. Тэгвэл энэ тал дээр засгийн гал тогоо ямар байр суурьтай байгааг бид тодрууллаа. Нэр тодорсноо танаа намын үед тодорсон гэж байна шүү дээ. Таныг яруу. Боо одоо энэ ерөнхий сайд нарт нэр оруулах эрх чинь бол ерөнхий сайдын бүр ирэх асуудал. Тэгээд ерөнхий сайд оруулахын өмнө бол эвсэж байгаа намуудтайгаа ярилцаж байгаа. Тэгээд тэр ажил нь дуусах байх учраас яг одоогор бол хөөхгүй. За ямар ч тач өнгөрч байгаа 7 хоног улс төрийн хүрээнд Бужигнаан ихтэй 7 хоног байлаа. Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч эх орондоо засгийн хямралыг даван туулах гэж ирсэн бол за 4 дахь ерөнхийлөгч түүнд хандаж төрийн ордон авилагчдын салхилдаг газар биш ээ гэдгийг хэлсэн юм а. Үнэхээр салхилмаар байгаа бол гадаад руу гаргасан ах дүү нар болоод би хамгаалагчдынхаа ах дүүсийг бүгдийг нь Монголдоо авчираад салхилахыг сануулсан юм а. Батцаг амарсанаа нар мэдээллээ.